Blue, no pay. Attention, Blue. Нэгдүгээр тэмцээн 65 кг-ын жигийн ихний тойргийн барилдаа Хөхөлгөөс гарч ирсэн Монгол улсын тамирчин үлзий сайхны Пүрүвсүрэн өрсөлдөгч яллаа. Ladies and gentlemen on the mat, A winner is Пүрүвсүрэн үлзий сайхан Монголия. Нэгдүгээр тэмцээн 57 кг-ын жигийн ихний тойрог Улаан Болонгаас энэтхэг улсын тамирчин Аншо. Хөхөлгөөс Узбекистан улсын тамирчин Шокида Ахмедова. On mat A, we are starting the first round match in the weight up to 57 kilos and we are welcoming in red, representing India, Anshu. In blue, representing Uzbekistan, Shohida Ahmedova, mat A. Тавин дотор килограммын ихний төрхийн барилдаанд дулаан булгаас гарч ирсэн Японы улсын тамирчин Цугуми Сакурай өрсөлдөгч яллаа. On the mat C, winner is Цугуми.